Mahpisteyiz işte. Mahpisteyiz işte. Bu şetkisinden bak. Çiğir işte on ben geç. Burun hır onun sizi. Ne çıksa antara patlaşacaktı. Evet değil kuknutu. Hayır tek umut etki ben de. Biç vurtadına da. Altlar gibi patlaşıyor. Ne çıksın çama var hadi yok çizsin işte. Bu şey. En tuhaf da hindi çiğir kuşu zayıf. İnci zokun bittir en ot zaylıksın o. Peki ne? Dozma da çiğir kuy. O ne dozma yedir. Yer bırakın. Pitya. Манна, цо техник чичинуто. Имхтэй хүм байц юм уу? Йи, ани хай. Таха. Бэ, юун та нориг болоод байгаа юм бэ? Йи, хай юм уу зна. Юу болж байгаа юм бэ? Хоороо нэг хараа. Хүч эмгэгтэй хүн байгаа юм биш үү? Дугаа хараад та. Эхэ. Уул шугамда би чамайг над нүдэндээ шил тарвлаа гэж хэлээд байгаа шүү. Дарга. Я харахгүй л эмхтэй хүм байсан юм да би үр энэ хоёроо Зарч уушгумда чи өнөдр жахан ингэсэн шүү. Хей ямар тав я чи чараа би энэ уулаа дээрээ сая хараад ийм хоёулаа үсээс хамнас ямар юм аа. За за та бас муу болсон. Яа, ямар юу юм бэ? Юу би бүр хартлаа шүү. Үгүй хартаад. Юу гэж хаттай одоо? Би найз чамаас нэг юм гоё шүү заяа. Юу юм бол доо? Ба юу юм бол та гэж чи би чам дулмаа гэж эргүүлж өгсөн юм чи чи надад туслах юм байгаа ч та. Чадах юм болов уу яа? Чи бол ч жихи чадна. За яах вэ? Туслахгүй яах вэ? Эрх хүн эрх хүнтэй хайртай. Заахо. Хот чиг сайхан болж бай. Уул шугамд одоо ер нь очиод танигдахаар газар нэг ширхэж үлдээгүй байшгүй. Тэгэлгүй яах, тэгэлгүй яах. Тэрнээс гадна нэг сонинтой шүү. За. Долом сүрэн зоо техникчийн дүү, Дума гэж нэг хүүхэн байна. Долом сүрэн чи айлын ганц хүү гэдсэн биш үү? Тэр айлдаа л ганц хэрэгтэй нь байж л дээ. Тийм үү? За, сахал тавиагуул болохоос яг долом сүрэн. Гэтэ тэр олон дотор чинь яаж таралдаг вэ? Таардахаас яах вэ? Манай хүү Төмөр, Долом сүрэнгийн дүү Думаа хоёр чинь учиртай юм байна. Миний мөхөө хамтдаа болж байгаа юм байна хүүр. Маргаашийн гавшгаачдын өвчлөг дамжиж ирнэ гэж бөөн хөл хөдлөн болоод үлдээ. Их хөөр хийдэ. Мөхөөг ирэхээс өмнө энийн дуусах гэж яама. Өчигдө хот орноос ирсэн хүн байна. Зүгээр л байгаад байна. Юу? Юу гэж ч авцсан юм хүмүүс авахгүй. Оо, мөнгөнөө толг. Наа чамдаа наваад л. Тя. Юмний унч хотод хадсан бай дахо. Тэгэлгүй дээ. Уул шугамд хорглоо тоолон байж өөртөө нэг ийм цүнх авлаа. Ёстой нэг дараа хүн барьж явж ямар хэдэв шүү. Болж болж болж. За хо энийг цааш нь давчих. Чи өөрийн байхгүй юм. Юу байгаач? За хөтлөө. Арич. Нэрээ байхгүй. Эйгүй л үди. Оо нэр өөр юм байлгүй яах вэ? Энэ өвөрт байна. Бас мартаж чадчих. Заах. Орчтой нэг ийм харааны шил авлаа. Өө, сайхан шил вэ. За одоо энийг зүүгээд нэг эрэгтэй эмэгтэй хоёр хүнийг нэг ялгахтайга болох байгаа. Ястой тийм бэ. Яа тасаргаж чи яа сайн айгтар хараад би. Оо цаа чи бараг сохор шохор юм байна. Иви иви тийм үү? Өө юм байхгүй юм. Оо би чи ягаад мөнгөнад байна да? Ганц чугунцаа мартаж одоо алуулах нь. За их л үнтэй л юм гэсэн шүү.
Тийм үү? Тий. Яач вэ? Хайцсан биш үү? Оо, энэ. Ма. Юу юм бэ? Орос чихэр. Хүүгөө юу чи өөр аваа юу? Оо, би голоо цогчиж авлаа наад гэж. Хөөе. Сайн хамттай чихэр бай. Ой цаастай чим бай. За бол. Хөөе, хөөе. Тэр яах вэ? Мөнгөнд сууж байгаа марч чи. Нөгөө дуламсүрэн зодөгч хадлан дээр очсон уу? Очно гэж яасан. Би ер нь тийшээ явуулгүй гаргав. Тэр ажил хэцүүж байгаа. Чи дөрж рүү усчихлээд контор дээр хүрээ дэрж хэлмэд үү? За. Гүй чи сугалдгаж байгаа хайчих надаха. Ээ, мөнгөсэн. За техникчөө дарганаар ирж байна. Итрэ. Наашир тахо. Итрэ. Өгөн чи бас нэг юм гоё. Юу тэр вэ? Хоёлаа нуцалтыг чи тэгээд надад өгнөд өгч. Тэгдгэн яаж? Өгөнд нь хэрэг байна. Сумын зан аймгийн гад хүн байж эмхтэй хүн дунул ямар дөрөйт байх та. Зүгээрэ нөхөр ясаар нэг өгөндөө нэг тусалчих. За яах вэ? Дуслая л да. Цог. Тэр чи миний бүх. За, тийм үү хатцаа уучтай. За, эдэр. Цагаар нэг цаа техникч. Аа, цов. Цов. Цаа. Сайн дэмж. Арга тавцсан биш үү? Эдэр юм дохсоод. Дахиад барилт. Дахиад ноцтолго боо. Би чамд юу хоёр дахь удаа онхолж байна. Одоо жинкнээсээ барилтахгүй юу? Та цаа техникч минь нэг хайсан юм хоёр хайж боллоо хөө аа. Эдэр. Арай тав. Наандч сум нэгдлийн нэр чи хамгаална шүү аа. Арай тав. За. Тархайн галтэрсэн. Тархайн галтэрсэн. Галтэрсэн. Оо шугамда яхара миний бүхий энэ олон төмний үдэн дээр 2-3 унгааж байдгийм. Би наадмыг үзэхгүй. Чүү. Гүч дарга хотын хөлтэй наадмыг барьж болтгоо наадмуу дарга. Та бооцоогоо бай дарга минь чүү. Одоо энэ сумын хэч намайг муу хилэндээ эмхтэй хүнд унтсан гээд шал сонь сонгочлаа. За тийм ээ. Хоёр дахь дээр нөөрэ жинкнээсээ надад унтчаад. За яг штэ. За дарга бооцоогоо бай да. Бооцоо чам аа. Дэрч энэ зоо техникч хөө ер нь юм шидтэй хүү юм аа. Чи эмхтэй хүн гэдээс яалаа. Яалтч болоод хөдөл байсан юм да. Наа тараага нэг үзүүлнэ байгаа хөө. Мэ. Бисе хот орохтой чамд зориу тааруулж авчирсан. Чү. Yeah.